За. Нэг мэдээллийн чанартай асуух зүйл байна. За, Монгол улс далайд гарцгүй. Гэхдээ далайд бол Монгол улсынхаа талбайг мандуулаад тээвэрлэлт хийж байгаа. Энэ үйл ажиллагааг бас цааш нь нэмэгдүүлэх, өргөжүүлэх үүднээс энэ одоо хуулийн төсөл орж иж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр нэгдүгürt бол бид өөрсдөө далаачтай сургах ийм боломж олдсон энэгээр бол нэгж байгаа хаа гэж бодож байгаа. Энэ конвенц нэгдсэнээр бол бид нэр далаан захиргаатай захиргаа маань нэлээ үйл ажиллагаа өргөжүүлэх ийм боломж олдсон нэгдэл явж байгаа болов. Энэ тал дээр бас нэг тодруулж өгнө. Хоёрдугаар тал мэдээллийн чанартай далаан захиргаа маань Сингапур улсад төвтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ юу нь үндсэндээ бол далаан захиргаа гэдэг нь бол Улаанбаатар хотод байрлаад далаа байгаа далаан эрг бүхий бомд бүхий газруудад энэ далаан захиргаан одоо салбарууд ажиллаж явах хэрэгтэй юм л да. Бид бол энэ чиглэлээр нэлээд үйл ажиллагаа чиглүүлж явуулахар бэлтгэл ажлууд хийж байгаа юм. Энэ ямар хэмжээнд явж байгаа вэ? Тэгээ энэ конвенцтэйгээ яаж уялдах юм? Тэр захиргаа болон одоо сертификат юмнууд олгодог сургуулиуд хийдэг зүйлүүд нь тэр цаана хийх юм уу? Эсвэл энэ далаан захиргаа буюу төв дээрээ хийх юм уу гэсэн ийм мэдээллийн чанартай хоёр асуулт байна. Баярлалаа. 94 За, далаан захиргаа төвшинтер Батэрдэнг шиний асуулт дээр үлээ. За, далаан захиргаа маань өнөөдрийн байдлаар бол үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ хүлэг онцны бүртгэл хяналт, далаа ашиглалт, бонд ашиглалт, мөн дотоодын усан замын тээврийн бүртгэл хяналт гэдэг ийм 3 чиглэлээр явуулж байгаа. За, энэ хүү конвенц нэгдэж орсноор манай улсад бол манай улсын хүлэг онцсон төр ялгаагүй орон орны далаачд бол аялж байгаа. Энэ далаачдын сурсан, мэрэгсэн одоо дипломыг баталгаажуулах эндорсмент гэдэг гэрчлэгийн бол манайх бол баталгаажуулж болгодог. Энэ конвенцд болохоор шин шин залтуулд нэмэгдэж орж байгаа нэг техникийн шинжтэй асуултууд, техникийн шинжтэй одоо хүлэг онцсны мэрэгжлүүд бас нэмэгдсэн байгаа учраас энэ конвенцийн одоо гол нэмэлт өөрчлөлт нь тийм байгаа. Тэгээд манай Монгол улсын бас далаачд бас энэ Солонгос, Оросд бас бэлтгэгдэж байгаа. Жилд 80 хүний захиалгаа бод одоо удахгүй их далаад одоо манай Монголын далаачд гарна. Тэгээд далаан захиргааны бол үндсэн манай энэ далаан салбарын үндсэн зорилго нь болохоор уул уурхайн бүтээгдэхүүнээ 340 орны зах зээлд өөрсдийн хүлэг онцсоор, өөрсдийн талбайтай хүлэг онцсоор, өөрсдийн багийн гишүүдтэй одоо багаар тээвэрлэх энэ далаан тээвэр үйл ажиллагаа орцлох гол зорилго байгаа юм аа. За, одоо эрхэм хүшүүн Бадарчин жаргал.